Галаа, гаднаас тэлэшиг оруул. Хөөй Галаа, уцгаг чураа. Галаа, тайзны материал зөө. Галаа, гэрэл буулга. Чи юм уу яагаад хэлсэн амандаа хүрэхгүй байгаа юм бэ? Хэрвээ би андуураагүй бол чи бид хоёрын дунд нэг гэрээ шүү юм байсан юмсан. За уучлаарай. Би хэлсэн амандаа байгаагүй яасан юм? Үгүй чи намайг туслахуудын дунд яана гэлээ? Үгүй тэгсэн одоо зурагч эхлээгүй байхад л Галаа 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 Галаа. Би ямар баарны үйлчлэгч дууддаг хонх уу? А групп дотор би чамайг туслах гэж дуудахгүй гэсэн. Би туслах гэж дуудаагүй. Би Галаа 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 л гэж дуудсан. Тийм үстэй? Үнэн мэт? А? Эсвэл тэр Галаа гэдэг үг чинь туслах гэсэн үг юм уу? Аа за нааш. Залуусаа, түр ажлаа түр зогсоогоод наашаа анхаарлаа бүгдээр хандуулаарай. Би нэг зарын чанартай нэг юм хэлэх гэсэн юм аа. Галаа гэдэг үг бол төвд өөр туслах гэсэн үг юм байна. Тийм болохоор одооноос туслахууд бие биенийгээ туслах тэр, туслах энэ гэж дуудахгүй. Одооноос туслахууд бие биенийгээ Галаа гэж дуудацгаая. Зураачийн Галаа, зураглаачийн Галаа, эвлүүлгийн Галаа, техникийн Галаа, зургийн даргын Галаа. Ойлгомжтой юу? Ойлгосон. За галаануудаа буцаад ажилдаа орцгооё. За ингээл боллоо. Одоо харин бүр ч амар боллоо шин чи. Туслах тэр, туслах энэ гэж дуудахгүй Галаа Галаа гэж явчих. За Галаа минь ажилдаа. Галаанууд дээр очтоо. Онцгой бүтээлийг ойрынхоос.